Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол улс нь олон улсын хөтөлбөрийн байгууллагын гишүүнээр 1968 онд элссэн бөгөөд тус байгууллагын далайн хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2014 онд нэгдэн орсныг мөн энэхүү конвенцэд 2014 онд оруулсан нэмэлт өөрчлөлт Монгол улсын их хурл 2019 онд соёрхон батлсан билээ. Швейцар улсын Женев хотны 2016 18 онд зохион байгуулсан олон улсын хөтөлбөрийн байгууллагын бага хурлаар тус конвенц нэмэлт өөрчлөлт оруулсан нь 2019 оны 1-р сарын 8-ны өдөр болон 2020 оны 12-р сарын 26-ны өдрөөс эхлэн тус тус хүчин төгөлд мөрдөж эхэлсэн. Одоогоор нийт 90 гаруй гишүүн улс тус энэхүү өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөд байна. Энэхүү нэмэлт өөрчлөлтөд далайчдын эрхийг хамгаалах үүднээс хөлөг онгоцон дээрх ялгуурлан гадуурхалт болон дарамтыг багасгах мөн далайн дээрэм болон хөлөг онгоцны эсрэг зэвсэглэсэн дээрэмт онол гэсэн нэр томьёог шинээр тусгаж тус нөхцөл байдлын улмаас олзлогдсон үеийн далайн шинэ хөтөлбөрийн гэрээний зохицуултыг нэмсэн болно. Далайн хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2016-2018 оруулсан нэмэлт өөрчлөлт соёрхон батлсанаар Монгол улсын хөлөг онгоцны бүртгэлд бүртгэлсэн хөлөг онгоцон дээр ажиллаж буй далайн шинэ хөтөлбөрийн хөтөлмөрлөх эрхийг хангах хөлөг онгоц эзэмшигчийн зүгээс далайн шинэ байгуулсан хөтөлбөрийн гэрээг хүлээсэн хариуцлагыг өндөржүүлэх ажиллагдталтай юм аа. Ийм олон улсын гэрээний тухай хуулийн 9-р зүйлийн 9-1 дэх хэсэг 10-р зүйл 11 дэх хэсэг 26-р зүйл 26-ийн 3 хэсгийг тус тус үндэслэн олон улсын хөтөлбөрийн байгууллагын далайн хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2016-2018 нэгдэн оруулсан нэмэлт өөрчлөлт соёрхон батлах тухай хуулийн төслийг танилцуулж байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгөх үсэ анхаард тавьсанд баярлалаа. За, бямц цаг сарлаа. Хуулийн төслийн талаарх аюулгүй байдал байнга аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дэгүүлтийг улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орон дарга Нямагийн их болд танилцуулна. Таныг эндэрт орчих.